Монгол улсын хөгжлийн ток шоу хэлж байна. За бид өнөөдөр студиэд улсын хурлын сонгуулийн 23 дугаар төрөлд ардчилсан намаас нэр дэвшигчл усны 1000 төгрөгийг үлж оролцуулаад байна. Тэр тэнд орой минь төргий. Тэгээ би ярилцлага ардчилсан намаас дэвшүүлж байгаа энэ ураанаас эхлэмээр байна л та. Хүн шиг амьдрий улс шиг хөгжиё гэж. Тэгэхээр яагаад бас энэ үрэг бас хулуу тийм ээ өнөөдрийн манай одоо их ор манай Монгол орн бас Монголын иргэд маань хүн шиг байж чадахгүй байна уу? Улс орн манаас улс шиг хөгжиж чадахгүй байна уу тийм ээ? Тэгэхээр улс орн бол зөв хөгжих хэвээр Монголчууд бид зөв амьдрах хэрэгтэй. Тэгэхээр энэ ураны агуулга бол тэрийг л хэлж байгаа. Булгаа хийдэггүй болъё. Худал хэлдэггүй болъё. Авсан цалингаар амьдрдаг болъё. Хүмүүст ажилтаа болъё тийм ээ. Хөл бүх хүн тэгш үйлчлдэг болъё. Тэгээ хүн шиг амьдрья гэж улс шиг хөгжөө гэж байгаа нь бол зөв хөгжлийг хэлж байгаа. Байгаль орчныг хамгаалдаг бай. Улаанбаатар утаагүй бай. Заманд хөгжрөлгүй болъё. Хүн сүртлийг алгуулгыг хариуцлага хүлээдэг болъё. Энэ нийгэм бүгдсэн байгаа асуудлуудыг шийдээд бүгдээрээ зөв амьдрья, зөв хөгжиё гэж. Тэгээ өнөөдрөөс эхлээд бидний дараагийн мессеж бас гарч ийн л да. Олуулаа хөгжихүү, цөөхн хөлжихүү гэж тийм ээ. Тэгэхээр дүр зураг юу байна вэ гэхээр нийгэм даяараа бол тийм ажлын байрны хомсдолтой, шударга ёсны хомсдолтой тийм ээ. Тэгээ арын хаалга танил талаараа явагдаж дээр нь төвжирэлтэй утаатаа гэдэг юм бухимдж байгаа асуудал их байна. Энийн зэрэгцээ цөөхөн хүмүүс хүчтэй одоо баяж чинь амьдралынхаа одоо ихэнх цагийг гадаадад өнгөрөөдөг болсон байна. Тэгэхээр зэрэг ийм цөөхөн хүмүүс зориулсан төрийн бодлого байх юм уу? Бүх монголчуудыг хөгжүүлэхийн төлөө төрийн бодлого байх уу гэдэг ийм асуудал гарч ирж байгаа. Ардчилсан намын мөрийн хөтөлбөр дотор өнгөний бодлогыг бодит эдийн засгийг дэмжигд чиглүүлнэ гэдэг бүтэн заалт байж байна тийм ээ. Тэгэхээр мөнгөний бодлогыг бодит эдийн засаг руу чиглүүлнэ гэхээр одоо жишээлбэл та бас тайлбарлаж өгөх үү? Энд дээр ямар зарчим үйлчлэх юм бол одоо өнөөгийн мөнгөний бодлого жишээлбэл бас яг эдийн засгийг дэмжигд хангалттай чиглүүлж чадахгүй байна уу? Тийм. Тэгэхээр улс шиг хөгжиё гэдэг нь бол энэ эдийн засгийн өсөлтөд бодитоо айлгын хаалгаар давх ёстой гэж энэ өнгөрсөн онд бол эдийн засгийн өсөлт 17% төрлөө. Харамсалтай нь хүмүүсийн амьдрал 17% өссөнгүү. Зарим хэсэг бол бараг 10% одоо ядуурлаа, хямрал дүртлөө гэсэн ийм байдалтай байгаа. Тэгэхээр эдийн засаг, сурны эдийн засаг өсөхөд тэр хэмжээгээр хүмүүсийн амьдрал шууд сайжирдаг, хамааралтай байх ийм мөнгөний бодлого хэрэгтэй. Тэгэд энэ гол ажлын байрны хомсдол ажилгүйд л тэгээд дээр нь энэ үнийн өсөлтөнд нэрвэж байгаа байдлыг анзаараад байхад гол зүйл бол мөнгөний бодлогонд байна. Төгрөг хэтэрхий үнэтэй байна. Ажил хийе одоо бизнес эрхэлье гэж зээл авахд зээлийн хүү өндөр байна. Цалингийн зээл авахд зээлийн хүү өндөр байна. Тэтгэврийн зээл авахд зээлийн хүү өндөр байна. Энэ төгрөг үнэтэй байдаг шалтгаануудыг бид гаргаж байгаа. Ингээд цаашдаа бол төгрөг хямдрах хэвээр. Наад зах нь төв банкны бодлогын хүү заавал тэгэд ойрхон байх хэрэгтэй. Тэгвэл бол өнөөдрийнх шиг төв банкны бодлогын хүү 12% байна гэдэг бол үндсэндээ эдийн засгийг боомлж байгаа. Эдийн засаг гэдэг нь бол яг улс орны одоо бүтээн эдийн засаг уул уурхайгаас шалтгаалаад өсөд нь шүү дээ. Гэтэл бусад бизнесүүд, бусад бизнесийн орчин бол яг уул уурхай шиг сайжир чаддгүй байдаг. Хэрвээ энэ уул уурхай ингэж огцон өсөөд яг бусад эдийн засгаа тэтгэхгүй тэр уул уурхайгаас урж ирж байгаа мөнгнөөс болоод бүхэнд очих мөнгө үнэтэй байх юм бол энэ орн бол одоо эдгэршгүй өвчтэй болно. Ялангуяа оюудлагын ашиглалтанд ороод ирэх оноос Монголын нийт экспортын 95% уул уурхайн салбар авах юм бол үндсэндээ энэ улс орн бол нэг одоо зөвхөн уул уурхайгаас хамааралтай ийм улс орн бол энэ өөрөө бол аюулгүй байдалд бол шууд нөлөөлж маш аюултай орчинд л шилжиж байгаа. Тэгэхээр бид бол уул уурхайн орон уул уурхайн орнуудад байдаг тэр жишгийн дагуу нийт үйлдвэрлэлийнх нь одоо 40% хэтрэхгүй уул уурхайгаа хэтрүүлэхгүй байхын тулд бусад салбараа гарцаагүй дэмжих шаардлагатай болж
Энийг л хэлж байгаа юм л та. Бусад салбараа дэмжихийн тулд мөнгөний зөвлөн бодлох хэрэгтэй. Мөнгөний зөвлөн бодлох хэрэгтэй. Тэгэхгүй бол өнөөдөр банкнаас 15-6 үеийн хүүтэй зээл авж байна. Банк санхүүгийн байгууллагаас очихоор жилийн 50% хүүтэй зээл авж байна, тийм ээ. А дээр нь ламбард руу яваад очих юм бол бараг жилийн 100% зээл авч байна шүү дээ. Тэгэхээр бол Монголын ард түмэн цөөхөн хэдэн хүний хадгаламж, цөөхөн хэдэн хүний мөнгийг хүүлэгчэд мөнгийг нь одоо хүүлж өгж байна шүү дээ. Ийм байдал цаашаагаа ингээд удаан үргэлжлэх юм бол аюултай орчин. Одоо бид нар бол Улаанбаатар хотын утаа аюултай, нэн аюултай, тий? Аюулгүй гэдэг нэг хэмжүүр гардаг да. Тэгэхээр манай эдийн засаг бол үндсэндээ аюултай. Жаахан утах юм бол нэн аюултай. Тийм одоо орчин лөө шилжих ийм аюул байгаа маа. Тийм учраас арчилсан нам бол энэ аюулыг яаралтай таслан зогсооё. Тэг мөнгөний бодлого зөв болгоё. Зөвлөн бодлого хэрэгжүүлээ. Тэгээ Монгол хүнд бол төгрөг хямдхан олддог. Тэр нь бизнес амьдралын их ус үр бол чаддаг. Энэ систем рүү шилжээ гэсэн. Иргэдийн дунд нэг ийм шүүмжлэл байдаг л та. Манайхаа ингээд нэг юм хийгээд яхалаа эднийхч тэгдэг одоо тэднийхч тэгдэг гэхэл тэрийгч дүрэх хэрэгтэй, энийгч дүрэх хэрэгтэй. Мэдээж өндөр хөгжилтэй орны жишээ бас авах нь зөв хэрэг л байна та. Гэхдээ одоо жийлэл уулуурхан салбар дээр ч юм ягаад одоо энэ төрлийн төшөлд мана яг Монгол ухаанаар хандахгүй байна. Ягаад заавал ингэж гадных нэг ингэж түшээд байна гэсэн нэг ийм шүүмжлэл байдаг л та. Таньдл дээр ямар бодлоо? Гэхдээ өнөөдрийн монголчуудын амьдарч байгаа ахуй байдал, өнөөдрийн монголчуудын эдэлж хэрглэж байгаа зүйл бол монгол хүний соёл шүү дээ. Чи бид хоёр бол монгол хүн шүү дээ. Тийм ээ. Өнөөдөр Улаанбаатарт амьдарч байгаа бүх хүн монгол хүн. Энэ хүмүүсийн хийж байгаа бизнес, бүтээж байгаа бүтээл, бодож санаж байгаа зүйл бол монгол, монгол агуулгатай. Тэгээ энийг бол гадаад их монгол бол шал өөр юм гэж ингэж тэмтрэх бол шаардлага байхгүй. Дэлхийд даяараа л хөвсөн өөрчлөгдөж байгаа. Дэлхийд даяараа хүний амьдралын химнэл цаг хугацаатай харьцаж байгаа харьцаа мэдээллийг авч байгаа байдал мэдээллийг ялгаж салгаж байгаа тийм ээ. Тэгэд энэ бол өөрөө хөгжил юм шүүд. Тэгэхээр уул уурхаа дээр жишээд бол гадны технологиг нэвтрүүлээ гэдэг нь бол угаасаа манад өнөөдөр нээгдэж гарч иж байгаа энэ урд газрууд өөр газруудад нээгдчихжээ. Өөр улсуудад энийг ашиглаад 50 жил болцсон байна. Тэгэхээр тэнд бол 50 жилийн өмнө бол их хүн даргаар хийдэг байсан бол одоо байгаль дээр л ээлтэй байгаль орчныг хамгаалсан эн чинь байгалаа сүйтгэсэн улсууд ба шүү дээ. Африктид очиод зөндөө алдаа гаргацсан, бусад газар зөндөө алдаа гаргацсан. Тэгээ энэ алдаануудаа зассан шин технологиудыг бол бид нэвтрүүлэх гэсэн байна, тийм ээ. Жишээлбэл одоо өөрөө хэлж шүү дээ, уул уурхад ягаад гадны технологи явах ёстой гэж. 1000 метрийн доороос бүтээгдэхүүн гаргаж ирнэ гэдэг бол амаргүй байхгүй. Жишээлбэл 15 баалын ч юм уу 10 баалын за газар хөдлөлт боллоо гэхдээ 1000 метрийн доор хийсэн бүтээн байгуулалт тэсч үлдэх ёстой. Энэ бол инженерингийн инженеруудын өндөр ур ухаан, ур чадвар шаардлагатай. Тэгэхээр энэ туршлагыг бол бид заавал хуваалцаж явах хэрэгтэй. Дэлхийн ард түмэнч гэсэн монголчуудын мэддэг чаддаг зүйлийнхэн туршлагыг бол бүгдээрээ л авсан шүү дээ. Техникийн технологийн хөгжил тийм л байна. Бодлогын хөгжил л. Бодлогын хөгжил сая одоо гадаад нэг компани гарч ирээд л одоо хувьцаагаа хятадын чалкууд зарах юугаар гэж зарчлаа гэл ийм яригдал байсан. Тэр бизнес бодлогын хөгжил ямар байх вэ? Тэгээ ер нь бол бодлогын хөвд бол монголчууд бид өөрийн гэсэн төр барих ухаантай энэ төр барих ухаан төрийн бүтц зохион байгуулалт бол хувьсан өөрчлөгдөж шинжлэгдэж байгаа гэдгийг бид бас мэдэх хэрэгтэй тийм ээ. Энэ бол яг шинжлэх ухааны нээлтүүд шиг байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл хаан цэсгэлтэй байж байгаа төлөөллийн арчил руу шилжлээ. Энэ бол өөрөө их том онл, их том туршилт явагдаж байна. Төлөөллийн арчилласаа шууд арчил руу зарим орон одоо шилжиж байна тийм ээ. Тэгээ бид ч гэсэн шууд арчил руу явандаа шилжин. Гэхдээ ингэж явахдаа бид ч бас шинийг бодож одоо гаргаж ирэхийг үгүйхэн арга байхгүй шүү дээ. Бизнесийн орчин ч адилхан. Одоо жишээлбэл хөрөнгийн биржээ сайн ажиллуулж чадах юм бол хөрөнгийн бирж чинь өөрөө мөнгийг одоо хямдруулдаг аа гэд ингээд туршигдчихлаа, батлагдчихлаа тийм ээ. Тэгэхээр бол энэ хөрөнгийн биржийг сайн ажиллуулахын туршлагыг бол бид авах л хэрэгтэй. Тэ. Заавал уламжлалт ухаан гэдэг нөгөө банк л мөнгө зээлдэг, бусад газар мөнгө байх усгүй гэж бодож болохгүй байхгүй. Дотоодын нийт бүтээгдэхүүн 6 их найд төгрөгт хүрэх юм бол хөрөнгийн биржээ бид 6 их найдын эргэлттэй болгохын төлөө зүтгэх хэрэгтэй. А эсвэл бүр цаашлах юм бол 12 их найд болгохын төлөө зүтгэх хэрэгтэй. Энэ бол өөрөө эдийн засгийн ухаан, эдийн засгийн онл тийм ээ. Зах зээлийн ухаан, зах зээлийн онлхгүй. Энэ
шин гарч ирж байгаа технологи гэдэг бол техникт ч адилхан, хүмүүсийн харилцаанд ч адилхан, нийгмийн харилцаанд ч адилхан маш их судалгаа хийгдэж гарч ирж байгаа маа. Тэгэхээр бид энэ хариуцлагын талаар асуумаар байна л та. Зарим одоо улс төрийн нам хүчнүүд мөрийнхөө хөтөлбөрт их хурлын гишүүн болчоод үнэхээр одоо хийж чадахгүй, төр төлөвлөж чадахгүй эргүүлэл татчихдаг болчих. Энд л сонгоцсон юм чинь яга буцаага татчих болдгүй юм гэж ярьдаг болчих. Тэгэхээр энэ хариуцлагын тогтолцоог ардчилсан намын хүмүүс мөрийн хөтөлбөртөө яаж тусгаж оруулж өгөх вэ? Тэгэхээр хариуцлага гэж юу юм бэ гэдэг асуудал байна. Хариуцлага гэдэг бол яг хийж байгаа ажлаа хэр зэрэг гүйцэтгэж байна вэ гэдэг л одоо үзүүлэлч үүдэ тийм ээ. Муу хийх юм бол хариуцлага хүлээх хэрэгтэй. Сайн хийх юм бол урамшуулагдах хэрэгтэй. Тэгэхээр сайн хийж гэнүү муу хийж гэнүү гэдэг хэмжүүр байх хэрэгтэй. Тийм ээ. Хүнд тухайн удаа албашж байгаа хүнд. Тэгэхээр сайн хийж байгаа муу хийж байгаагийн хэмжүүрийг тогтоох оншин үүрэг болчиход байгаа. Минийхээр бол манай намынхаар бол чамд ямар үүрэг өгсөн бэ гэдэг л хамгийн том үзүүлэлт байхгүй. Тэр чинь хуулиар олгогдсон уугүй юу? Тийм ээ. Журмаар олгогдсон үүрэг юм уу? Хуулиар олгогдсон үүрэг юм уу? Гэхдээ тэр нь тодорхой юм уу? Тодорхой биш юм уу гэдэг асуудал. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын төр одоо өөрийнхөө албан хаагчдаа болон одоо дарга нартайгаа хариуцлага тооцож чадахгүй байгаа үндсэн шалтгаан бол тухайн хүмүүсийн үүрэг нь тодорхойгүй байна. Маш тодорхойгүй байна. Эрс баялагын сайдын үүрэг ерөөсөө алга тодорхой биш байна. Байгаль орчны сайдын үүрэг тодорхой биш байна. Тэр байтугай Монгол улсын ерөнхий сайдын үүргэн хүртэл тодорхой биш байна. Тийм учраас энэ хүмүүсийн үүргийг илүү тодорхой болгож өгье. Илүү Монголд хэрэгтэй тэр үүргүүдийг өгсдөө гэж байгаа байхгүй. Хорон дарга нь ямар үүрэгтэй байх? Хотын дарга ямар үүрэгтэй хүн байх? Цагдаагийн ерөнхий газрын дарга нь ямар үүрэгтэй байх юм, тийм ээ? Хүйлзэн сайд ямар үүрэгтэй байх уу гэдэг энэ үүргүүд ер нь маш тодорхой үүрэг өгдөг юм бол тэр үүргийн биелэлт, эс биелэлтээс хамаарат бид хариуцлага тооцож болж байгаа. Тэгвэл одоо ямар тохиолдолд хариуцлага тооцох тухай яригдаад байна вэ гэхээр нэг бол хулгай хийсэн гимт хэргийн шинжтэй үйлдэл гаргавал хариуцлага тооцдог. Гимт хэргийн шинжтэй үйлдэл гаргаагүй хүн хүнийг бол тэгээ байлгаад байдаг. Тэгэхээр манай энэ одоо олон жил төрд ажилласан дарга нар сүүл рүүгээ юу болсон бэ гэхээр илүү дутуу хөдөлгөөн хийхэ болиё. Тэ мэ? Зүгээр л тэр ширээ манаас сууж явах хэрэгтэй. Тэгээ ширээгээ манаас сууж яхад алдаа гаргахгүй бол тэр хүн байж л. Тэгэхээр улс орон бол урагшаа явахгүй шээ. Улс орон сайжрахгүй, нөхцөл байдал сайжрахгүй. Тэгэл бид нөгөө л ажил болдохгүй, авилгал хийх бол дарагдсан, хүн суртал баригдсан, тийм ээ. Тэгээд ер нь одоо удамж талбай ам бохор хогтоогоо гэдэг тийм. Тэгээд ийм байдал бол цаашаага өргөжлүүлэхгүй тул ардчилсан нам энэ хариуцлагын асуудал дээр үргэжүүлээ гэж. Төрийн албыг үргэжүүлээ. Тэр үргүүд нь тодорхой бай. Зарим иргэд бас зарим иргэд зарим хэл мэдээлэл дээр гэсэн ингэж хүчтгэл тээ. Одоо энэ төр бол ерөөсөө ингээ мөнгөний машин болчихжээ өөр хөвөндө. Тэр одоо их хурлын гишүүн чиглэл сонгох юм бол тэр хүн өөрийнхөө төлөө ингээ юм хийж гэл төрийг ашиглаад. Гэт ингэж ийм одоо яаж хэлвэл яриа байт. Иргэд ч гэсэн ингээ тийм ээ. Одоо яасан одоо идэж хамдгүй мэж гэдэг юм уу те. Тэр таны бодлоор жишээлбэл төрийн төлөө бас ийм үйлс өргөтэй хүмүүс үнэхээр байгаад идэх юм болоо. Эсвэл бас яг ийм тохиолдлууд байдаг юм бол ягаад жишээл хүмүүс одоо нийгэмд ийм та бодол төрөөд явсан. Уу яах вэ? Энэ олон хүн дотор сайн том муутай юм байлгүй яах вэ? Энэ бол төрийг ашиглаад жоохон амин зуулгынхаа ямыг амжуулчих гэсэн хүмүүс мэрсэр байгаа л гэж бодож байна. Ард түмэн хүнээ таних хэрэгтэй. Жишээлбэл би Скватер дүүрэгт их хурлын нэр дэвшээд одоо 2 удаа сонгогдоод 3 дахьтаа дахиад өөрийнхөө дүүрэг дэвшиж ээл л та. Тэгэхээр манай дүүргийн иргэдийн 80 орчим хувь нь намайг мэднэ. Тань ган төмөр 8 жилийн өмнө юу дэвшүүлж ирсэн, юуны төлөө явж ирсэн, бид юу сануулж ирсэн. А 4 жилийн өмнө юуны төлөө явж ирсэн, юу сануулж ирсэн. Одоо яг юуны төлөө явж байгаа вэ гэдгийг бол бүгдээрээ мэднэ. Тийм учраас үг нь сонгогчд нь сонгох гэж байгаа хүнээ ингээд сүүлийнх нь 8 жилийн амьдралыг ерөнхийд нь мэддэг байх юм бол их сайн байхгүй. За ган төмөр имерхүүл нөхөр байсан. Унжисан машин хэвэрэ байна уугүй юу? Амьдэрчсэн байршил нь солигдчих уугүй юу? Тийм ээ. Тэгээ энэ болгон бол гарын алган дээр харж байгаа юм шиг л тод харагдчих хэрэгтэй л. Тэгэхгүй тэгээ сонгуул болохоор нэг хүн тэнгэрээс бугаад ирдэг ч юм уу, тийм ээ. Хааны газраас хүн гарч ирээ сонгохдоо явдаг ч юм уу. Тэгээ ийм нөгөө хүнээ таних амжихгүй санал хураа санал өгдөг байдал чинь яахан төвхтэй байдал бий болгоод байна шүү дээ. Тэгэхэр гинти хүмүүс гарч ирдэг.
тэр гинтийн хүмүүс дотор нь өөрийнхөө одоо амин зуулгыг зохицуулаад ингээд төрөөс хожих юм хожоогоор гараа явчихэ гэдэг ийм хүмүүс мэрсэр таарад идэх юм аа. Ер нь болж игэл цаашдаа улс төрийн намууд бол тэр одоо тухайн сонгох гэж байгаа олон төмөнд нэр дэвшүүлж байгаа хүнээ айлуулах эртнээс таниулах хэрэгтэй. Айлуулахор тэр хүмүүстэй санал бодлын хуваалцах хэрэгтэй. Ер нь бол тухайн өөрийнхөө магистр тоорхт нэр дэвшиж байгаа хүмүүс бол тухайн уршин сүгчтийнхээ хүсэл мөрөөдлийг байн хамт тээж явдаг байхгүй. Ер нь ган төмөр жишээлбэл ард түмний мөнгийг химнийа гэж ярьж хахад манай дүүргийн сонгогчдын 60-70% нь тэрний төлөө л байдаг. Тим санаал агуулж явдаг байхгүй. Тэгэхээр тухайн тойрог тухайн одоо аймгийн ард түмний санаа бодол тухайн нэр дэвшээд ялалт байгуулж байгаа хүмүүсийн санаа бодол хоёр байн хамт ойрхон байж явах систем болов уу гэж би өөртөө харж байгаа юм л дээ. Ингэх юм бол сонгогчтойгоо байгаа, сонгогчтойгоо хамт байдаг хүн бол идэж уугаад хулгай зэлэг хийгээд ахаа хэрцэнгүй баг. А тэрнээсээ айлуулахор хөндий байдаг, гинт орж иж юм цогтдаг тийм ээ. Ийм хүмүүс бол мэрсэр гарна л дээ. Гэхдээ бидний энэ сүүлийн он жилүүдэд батлсан тэр төсвийн доктортой байдлын тухай хууль, төсвийн шин хууль тийм ээ. Тэгээд бараа бүтээгдэхүүний худалдаа авалтын тухай хууль интер болвол ер нь энэ төрд орж ирэх хулгай хийх байдлыг бол үнэхээр алгуулж байгаа шүү дээ. Нэвтрүүлгийнхаа төсвөл таны амжилтсан ажлаас асуултаа. Өнгөрсөн 4 жилд та тойрогтой төвшүүлсэн, таны төвшүүлсэн мөрөөдөл бүр биелж өрн амжив. Тэгэхээр сая дурдхаа орхисон байна. Тэр нийтийн ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль бол үнэхээр энэ төрийн албан хаагчид өөрийнхөө одоо өөрт байгаа давуу талыг өөрийнхөө хувийн амьдрал буюу өөрийнхөө найз нөхдийн төлөө гэр бүлийнхнийхээ төлөө ашиглаж болохооргүйгээр зохицуулт бол хийгдсэн байгаа. Тийм учраас бол төрийн албанд очиж ажиллаж байгаа хүн бол нийтийн ашиг сонирхлыг хамгаалж шийдвэр гаргана. Өөрийнхөө буюу өөрийн төрийн садны тал ч юм уу тэднэрийн тухайд бид нартай харилцаанд орохыг бол энэ сонирхлын зөрчлийн үйлдэл бүрмөсөн хоригдсан шүү. Тийм учраас бол одоо ирэн төрийн өндөр албанд очиж байгаа хүмүүс бол үндсэндээ бизнесээс хөндөй хүмүүс болох учиртай энэ хуулиар бол гэдгийг одоо сая хэлхээ орхитуулсан байна. А ер нь 4 жилийн өмнө би Сүхбаатар дүүргийн сонгогчдод нэг л зүйл дээр санал бодлоо солилцсон. Тэр бол ард түмний мөнгийг химнэх. Ард түмний мөнгийг яагаад энэ төсвийг ард түмний мөнгө гэж хэлсэн бэ гэхээр төсөв бүрдүүлж байгаа хүмүүс бол бүх ард түм. Өнөөдөр үлгэтэй хүүхэд ч гэсэн төрөөл үлгийнхээ даавууг худалдаж авахтаа л татвар төлдөг. Тэ? Сүүгээ худалдаж авахтаа л татвараа төлж идэг. Нэг настай хүүхэд кашаа идэхтэй л татвараа төлж идэг байхгүй. Тэгэхээр энэ бол энэ төсөв цугларч байгаа мөнгө бол бүгд энэ монголчуудын мөнгөө, ард түмний мөнгө. А энэнд ариг гамтаа нэг өөрийн сэтгэлээр хандах хэрэгтэй гэдэг асуудал тавьсан. Сүхбаатар дүүргийн нийт иргэдийн 80 хэдэн хувь нь бол энэ зүв байна. Энийн төлөө яваа гэдэг даалгавар бол надд өгсөн. Ингэснээрээ бол яг дэвшүүлжсэн зорилтуудаа би бол биелүүлж чадсан. Ингэж биелүүлэхдээ бол хууль батлагдсан байгаа. Төсвийн доктортой байдлын тухай хууль батлагдсан. Энэ төсвийн доктортой байдлын тухай хуулиар бол оны өмнө дарга нар нэг хүслээр бүх дарга нарын хүслийг цуглуулж байгаа нэг төсөв баталдаг байлаа шүү дээ. Тэгээд энэ бол алга болж байгаа. Төсвийн төлөвлөлтөө бид одоо жишээлбэл 13 оны төсвийг бид сая төлөвлөлчлөө. Ерөнхийдөө 13 он чи ийм төсөвтэй байна шүү гэдэг. Тэгэхээр энэ гаргасан их хурлын тогтоолыг барьсан төсвийг одоо засгийн газар оруулж ирнэ. А ингэхээр бол төсөв гинт цохиодох байдал бол алга болж байгаа. Төсвийн зарлагыг тийм ээ нэгдүгээрт. Хоёрдугаарт бол төсвийн алдагдлыг бол цаашдаа хязгаарлана гэдэг ингээ хөрчилсэн. А гуравдугаарт бол төсвөөс нөгөө орлогоосоо илүү гарч байгаа мөнгийг бол одоо тусгай сан дээр хадгална гэдэг. Бид бол одоо хөрөнгө зойртой болж эхэлж байгаа. Хүрэмтэлтэй болж эхэлж байгаа. Дараагийн асуудал бол бусад Монгол улсын зээлийн дээд хэмжээг заагаад өгсөн. Тэгэхээр бид бол хэмжээ хязгааргүй одоо зээл авдаг байдал бол зогсоно гэж ойлгох хэрэгтэй. Ингээ багцаар нарах юм бол ирээдүйдээ монголчууд ямар болох вэ гэхээр дур зоргоороо зээл авдаг байдлыг хаад зогсоож байгаа. Ингээ арахад бол нэг 10 жилийн дараа юм уу 15 жилийн дараа бол төсөв бол алдагдлгүй болно. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх төсвийн жин бол нэг 30% дэшээ гархаа болно. Тэгээд хоримтлалтаа болно. Ер нь бол миний харж байгаагаар 10 жилийн дараа бол бид 3-5 их 80 төгрөгийн хоримтлалтаа бол. Ингээд цаашлах юм бол
өргүү өр гэдэг бол хуцаа хэтэрсэн зэйл шүү дээ тийм үргүү болно нэгээр илүү зэйлийн хэмжээ бол эрс багсна тэгэхээр бол хамаагүй тийм аюулгүй ирээдүг бол энэ үйлээр хийж өгсөн баярлалаа тэгээд бид ярилцах цаг дууссан байна таны цааш дээр ажилт тас амжилт хүсье үзэгч та бүхэндээ Монголын хөгжлийн ток шоу үргэлээ энэ удаагийн дугаар төсөө хурлын сонгуулийн 23 дугаар төрөлд ардчилсан хүмүүс нэр дэвшигч гадуур алцлаа